Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүдгээ энэ үдшийн амгалан гялтхыг. Манай уран зохиолын цагийн энэ удаагийн дугаараар зохиолч соёлтын баяр сайхны эргэлт өгүүлгийг хүргэхээр бэлтгэлээ та бүхэн таалан саярхна уу. Эргэлт. Нэгдүгээр хэсэг. Хотоос зайдуухан зусланд цөөхөн хідэн айл өвлжин. Зундаа бол хөл хөдөлгөөн маш ихтэй. Битүү айл болно. Харин өвөл нам гүмхэн болж хүн амтэн үзэгдэхэн байна. Хүйтний эрч нэмэгдэх тусам утаан өтгөрн дарах их хотын угаар авняараас цогтон. Амьдралын төвшин өндөр унаа унштай айл иймэрхүү байдалтай өвлийг өнгөрөх нь жилээс жилд нэмэгдэх ажим. Төрийн өндөр биш ч гэсэн бас ч гэж жижиг биш зөөлөн сандалтай аятайхан ажлыг хил амгүйхэн залгуулах залуухан гэр бүл. Хоёр дахь хүүхдээ төрхийг хүлээн цэвэр агаартай энэ нам гүмхэн хөндөд амьдрал. Би тулгар үзэгсэлэнт эхнэр хөөрхөн охин хоёртойгоо дутах гачих нэгэхэн ч зүйлгүй сайхан амьдрах ажээ. Гэтэл гэв гинтээ сүүлийн сар гарангийн өмнөөс тэдний гэрийн гадуур нэг залуу үргэлж хог ухаж харагдах болсныг баян хэр яагаад ч юм харах тоолондоо харайн даал уурн хүрч дургүйн хүрээд явдаг болж юм. Олон ядуу цөлх залуу түүнд гай удаад ая тухын алдагдуулаад байхгүй ч түүнийг харагдмагцал. Хм, навч чинь үхснээ шинжлээд энүүгээр яваад байдх юм болоо. Гэх бодол орж ирмэгцээ ойрхон байвал эндээс зайлаач гэх эсвэл энүүгээр битгий эргэлдээд бай хулгайч хэмээн бүр нэг хийх юм хэлэх үгээ олж ядсан амтны аяг гаргав. Ууланч манерч тэр мөрөөр ядуу ирч замаараа л хин хиндэ халгүй явцгааж байвал бар баймаар. Ядарсан эргийн хөвд бол хоорондоо нилээд зайтай энэ хавийн айлууд олон биш ч гэсэн хаягдал ихтэй. Дээр нь хогон дотроос нь хотын төвийн цэгүүдээс ч тэр бүр олдоод байдгүй хэрэг болох зүйлс зөндөн гардагт нь их хорогдно. Тэгээд ч эндээ нэг муу оромжрохгүй юмтай болсон болохоор өдөртөө энэ хавар эргэлдэн хаяа нэг олзоо тушаах гэж төв рүү зүглэх ажээ. Өдөрчөн зуслангаар эргэлдэж нозоорсон эр түүсэн тамхины ишээ нэг бүрчлэн задлаж дотроос нь гарах үермгийг хайрцаганд ихэд нэм байлан хийж багхан хэсгийг таслан сонин дорон асааж аваад зөлбөн цинхэр утаа сүүнглүүлэн орчлонгийн сайхан муухай амьдралын хэцүү хатууг өөрийнхөө уург тархины чадлын хэмжээнд дэнслэн муухайштай баян эрийн тухай хоол унтнасаа хаяа илүүчилдэг сайхан сэтгэлтэй зуслангийн сахиул хоёр хөгшний үнэ хаан байгаа тухай гэт мөн олж цоглуулсан лааз шилээ хэрхэн тушаах тухай эц төгсгөлгүй мэт хөөрхий бодолдон хөтлөгдөн цасан дунд хөлжийн суух дуртай нэгэн билээ. Ямар ч гэм хийгээгүй хэрн баян эрд 9 шидэрэн дуудуулж тоймгүй олон удаа хөөгдсөн. За мөн хит хитэн удаа олз хайж хашаанд нь явж байж өшгчүүлэн хөөгдсөндөө огт гомдохгүйгээр барахгүй. Угасаал тийм байдаг ингэх ёстой мэт бодож хид цахиулж аваад л зүгтж тэр дорол энэ бүгдийг мартаад явх нь даач өрөвдөмөр. Харин тэдний охин ээжигэн дуурайсан царайлаг хөөрхөн хэрнэ аавыгаа дуурайсан муухай дээрлэх үг ядуу залуу сайн мэднэ. Нэг удаа тэдний гэрийн гадуур алхаж явтал баян эрийн охин аваа үнэт хүрдэг үнтэй архны шил барьчихсан тагтан дээрэ зогсож харагдлаа.
Сүүлийн үед цөлхөр тэдний хаваар явхдаа баян ирээ машин үзэгдэхгүй бол зам товчлон ойр явдаг. Тэрэг нь харагдвал холуур тойрдог болжээ. Тэр үед машин тэрэг харагдахгүй байсан болоод л ойрхон явж зүрхэлсэн хэрэгэлдэм. Охин ядуу ирийг дуудаад. Хөөй, шил авах уу? Гэлээ. Ядуу ир. Ээж аавыг нь ажин ихэл болгоомжтой хашаан дотор гүйлгэн хараад харцаан лавшруулан цэлгэр том цонхнууд руу харцаа шилжүүлэн харсан ч хүн үзэгдсэнгүйд бага зэрэг тайвширхан зориг орж хашаанд нь орлоо. Авъя, авъя. Чи наад шилнүүдээ тэр цас руу нэг нэгээр нь шидэрээ. Тэгвэл хагарахгүй. Гэхэд охины нүд нэг л адтай гялтганцснаа. Доросоо гялгаруут гарган шилнүүдээ хийгээд. Май тэнгэ ингээд ав. Гээд толгой дээгүрээ эргэлдүүлэн дүүгүрдэж байгаад тэр хол шидчихлээ. Ууттай шил хангар янгар дуугран нисэж холоо очин бут өсрөн хагарахтай зэрэгцэн охин бахан хансан янзтай жингэн хөхрөх ажээ. Ядуур охинд үхтлээн гомдож тэр үеэс л аавыгаа дуурайсан муу хүүхэд гэж бодожээ. Ихүдгээд охиноо сургуулиас нь аваад ирдэг нөхөрт нь баг зэрэг ажил гарлаа жаахан оройтно гэсэн тэрэг үед тулгар бүсгүй өвдөж эхэллээ. Ятаж байхад үнтэй давхцсан гар утасны сүлжээ унаад холбоо тасарчээ. Ямар ч байсан хот руу дөхье гэж сансан бүсгүй ойр зуур хэрэглэх зүйлэн бэлдээд гарлаа. Гараж руугаа дөхөж яваад гинт халтраад унчихлаа. Тэгтэл гидсэн дэх хүүхэд нь хит хүчтэй морилзаад голон тасарт л өвдөхөд ээжээ химэн дуу хадуулан ориллоо. Ойролцоо явж байсан ядуу залуу түүнийг сонсоод гайхан дөхөж иртэл баян ирийн ихнэр газар унчихсан гидсэн тэмрээд хэвтэж байхан тэр. Яхаа мэдхээ байтлаа сандарсан цөлхөр ийш тийш айсан нүдээр холмолцсон харснаа цааш цогтлаа. Бүсгүйн нүд ирээлжлэн цааш цогтох хэрийг олж харамгц тослаарэ химэн цөхрөн ориоход манер цааш харсан чигтээ хөшиж орхилоо. Хүнд байдалд орсон хөөрхи жирэмсэн эмхтэйг тосломж гуйж байхад хаяад явчих зүрх даанч дутсан цөлхөр мухай замтай нөхрөөс нь ухаанаа тавтал айдагта яхаач мэдхгүй салгалж зогсноо арай ихийн эргэн дөхөж очлоо. Яасан бэ? Ихчээ гэж саарлцсан хоолоогоор салглан асуутал. Надад туслаач. Би сая халтарч унаад химэн хамаг хүчээ шавхан хэлэх шиг болсноо. Хээчээ. Яа гэд хөөрхи бүсгүй дуун тасарлаа. Салглан чичирсэн ир яахч ухаанаа олохгүй хэсэг тэнэг хүн шиг тэр бүхэн тэнд хид эргэлдэснэ. Туслаарэ гэж хинт хандаад байгаа нь мэддэхгүй орилсон ч хоолой нь солонгороод замхарлаа. Газар хөвдөх машины түлхүүрийг аван онгойлгоод сулран унсан бүсгүйг чирэх өргөхийн хооронд айхалсаар арийн хаалгаар оруулжээ. Бүсгүй. Би төрлөө штэ гэхээс өөр үг үндэ хэлж чадахгүй хар хөлсөн цовн хэвтэн. Залуу машиныг бодлон тэвдэн байж асаагаад урагш хойш ухс ухсхийн байснаа гинт хөдлөж хурдаа огцон нэмэн инхэл донхол дундуур жолоогүй мэт хэсэг яваад замын хажуудах хонгорсон цас руу урд талаараа шаагаад хий эргээд зогсчихлаа. Бүсгүй үй үй орилсоор бүсгүйг яолах бүрт цөлхэрийн хөлс зүгээр л цутгаж яах ухаанаа улмал алдаад байлаа. Би доошо юм гаргаад байна. Туслаач. Гэхдэн залуу эргэн хий димил тортог нь уудлаж солих хувцснаас гарган шидлэнэ. Гарцаа байхгүй л хээр төрөх болсноо зөнгөөрөө мэдсэн сандарсан бүсгүйд
яду цөлхөрөөс өөр туслах амтэн энэ ертөнцид үгүйг мэдэж байлаа. Тэр гутал хувцас тайлахаас өөр ямар ч аргагүй төрч хөлс васандаа хутгалдан тэмцсэн ирээсэл байдаг тамираа шавхан тосломж ирнэ. Энэ бүгдийг харсаар сүлдээ эрс шийдсэн ядуу ир гинт ир хүн шиг шийдэмгий харц тодруулсаар гадуур хувцаа тайлан хунгарлсан цаснаас бахим гараараа базж аваад арьсан зулгарч унмаар ширүүн үрж зүлгэж гарлаа. Тун хөдөлгүй гэгээ тасарч бүрий тасархалдат машин дотроос эмхтэй хүний ээжээ гих тамиргүй шингэн дуутай давхцсан нялх үрийн уйлах дуу нам гүмхэн хөндийг цочон хадлаа. Хоёр гар нь нэлт цус болж хөлсөн дөө нэвтсэн ядуур нүүрэндээ хилж боломгүй жаргалтай инээмсэглэл тодруулсаар гарч ирсэнэ. Тэнгэр өөд ширтэн уртаар амьсгаа аваад урт талгаар орж жолооноос тас атхан огт хөдөлгөөнгүй гүм бодолд дарагдан суулаа. Баян ир гэр өдөө төхөж явтал машиных нь гэрлийн үзүүрт эхнэрийнх нь машин замын хажуу руу орсон зогсоон харагдахад гайхан харвал хайртай эхнэрийнх нь машин дотор хин нэг нь сууж байгаа харагдлаа. Айсан гайхсан ир огцон тоормсголон зогсоод энд тэнд гişгэлэн очивол түүний үдсний хадаад байдаг гуйлахчин ирийн хоёр гар нь нийл цус болсон сууж байх нь тэрэг. Газар эргэн түүний толгойд муу алуурчин гэсэн аимшигтай бодол зурсхийн ороход өөрийн мэдлэггүй хамаг тэнхээгээрээ хөндийг цочтол хүйтэн орилсоор ухаан жолоогүй гүйж очин ядуу эрийг дууч гарахын завдалгүй үснээс натхан чирч хүүйгийн завгүй аимшигтай хэрцгийгээр балбаж гарлаа. Ямар их хурдтай хөдөлж байгаагаач мэдсэнгүй. Нэг л мэдхэд гартаа томоос том чулуу атгаж дуу нь гарахгүй татвалдсан хөвтөх хөөрхий ядуу эрийн толгой дундуур цус үсчүүлэн нүдэж байлаа. Ядарч тэмэрдсэн да хоёр яс бүтэн салж биеийн суларсан их хэсгэн нам унтаж орхичээ. Гадаа орилох чимээр сэрж ууранд цантсан цонхыг төргүйхэн ачсаар хартал дөнгөж саяхан халуун ами наварч хайрт хүүгн их барьж авсан ядарсан цөлхэрийг ер нөхөр нь зодж нүдэж байхыг үзээд хүүе болооч ээ хүн аллаа штэ гэхийг бүр түр сонссон нөхөр нь чихэндээ ч итгээгүй бололтой эргэн харвал төрүүнээс хойш дэрэгдэн аава ээж химийн орилж зогссон охин нь аава ээж амьд байна гэж цус нулимстайгаа хөлөлдөн хэллээ. Ахар богино хугацаанд болж өнгөрсөн бүгдийг ойлгоогүй баян ер толгойтой үсээ зулгаан эв хавгүй хөвтөх хөөрхий ярийг татаж нэг үзснэ. Толгойгоо барин дахин нэгэнтээ муухай орилоод чимээ тасарлаа. Тийм ээ. Амьдрал эргэн хөрвөл яач ч эргэдэг ачаа. Эрх мөцөгчтэй. Та бүхэндээ уран зохиолынхоо цагийн ээлжид дугаараар зохиолч соёлтын баяр сайхны эргэлт богино гүйлгээс хүргэлээ. Та бүхэн сайхан амраарай. Баяртай.